Зомбины тахал гарна гэхээр надад нэг л айдас хүрхгүй байхгүй тий. Яг өвөл Монгол зомби орж ирвэл те, эхний шөндөө талан зуданд явна өстэй те, зүгээр ямар ч асуудалгүй санагдаад байгаа байхгүй. 9 эхлээл хуугаар нам штэ, зүгээр 3 9 эхлээл 3 зомби хөлдөж эхэлж мэхлээ те. 4 9 эхлээл 4 зомби яа те. 9 9 болсон чинь ердийн сайхан зомбигүй нутаг болж мэдсэн те. Ямар ч нэг айдасгүй санагдаад байгаа байхгүй. 100 ороод ирвэл бас арай өөр те. 100 бол Улаанбаатарт бол аймар тарах шүү дээ. Гэхдээ яг орон нутаг руу тарах гэхээр бас аймар хэцүү санагдаад байгаа байхгүй. Мангар том газар нутаг байгаа шүү дээ. Бүр Дархан Эрдэнэт рүү зүгээр нэг ийм л хурдтайгаар те. Хэзээ очно гэж тийш замдаа уул ус ой мод те баахан яг арай гэд нэг уг нь өрхөө орчвол хүн ичээ цаашаа явчих л те. Өрхөн дээр нэг цайлчаад цаашаа явдаг шүү дээ. Тэгээ ер нь бол хэцүү шүү дээ. Зомби гэдэг үгийг яг нэг монгол хэл рүү орчуулахаар нэг үхчихсэн хүүрл гэж орчуулагдаад байгаа юм байна. Салгалсан хүүр ч юм уу те нэг. Дорнод мордон руу ч юм бүр 600 км те бүр юм хязгаар нь харагдахгүй тал нутаг байгаа шүү дээ те. Хэзээ ч очих юм те бүр арай гэж замынхаа талд орсноо зэрэглээ харж буцаж явж маа те. Хэзээ ч очихооргүй те. Зүг чиг мүг чиг мэдэхгүй шүү дээ тэд нар. Зүг чиг мэддэг би хүртэл Хөвсгөл явах гэж чадахгүй 3 жил болж байгаа шүү дээ. Найзуудтайгаа 3 жил болж байна. Арай гэж явсаар байгаад л Дорнодод яваа очисон чинь те. Хүн болгон утгатай бориодууд хүлээж байгаа шүү дээ те. Шиш нь одоо юугээ шиш вэ энэ тэр гал яваар. Жинхэнэ те зомби момбиг бол нэрээ буриад ах нар барьж аваа бараг ашааныхаа нохоо болгоно доо нэрээ. Тэ угаад саяж өгч мөгөө те бараг. Шарик гэнтергээ нэр өгч мөгцөн те. Зомби тэнцээ очиод хүчин мөхсдөн шүү дээ. Айлын гадаа ирсэн зүгээр зомби 20 энэ тэр гэж орж мараад байгаа. Ямар ч асуудал, ямар ч айдасгүй болцсон. Ашаа машаан дээр зүгээр анхаар зомби та энэ тэр гэж хэлсэн. Зомби бол нэр орон нутаг руу нэрээ явахгүй энэ тэр. Үхчихсэн көрнүүдийг очиж алнаа энэ тэр гэж бараг.